Чаа. Аа, юу story 2 саяар хийн штэ. Тий, доош байхгүй. Аа. Юу ч. За юу юм бэ? Аа, оо доош байхгүй байхгүй. Аа, тий. За. А би одоо чухал хүмүүстэй уулзах жоохон ирүүлээрэ. За. За хот ээ. Хот өх ямар вэ надад? Гоё штэ. Одоо амьдрал үнэхээр nice штэ. Жишээ нь яг хот өх. Бүх юм үнэгүй штэ. Бүх юм бартер. Энэ хувцас бартер. Энэ үс хүртэл бартер. Энэ утас хүртэл бартер. Чи тэгвэл тэгээд өлсгөөрөө яад вэ андаа? Нэг газар ороод хоол идэл story хийгээл алхах. Хаа чамаагүй. Аа чамаагүй. Одоо идчих болох юм уу? Одоо идэл та. Одоо идэл. Одоо юу? Тий. Одоо орой олцсон биз дээ. Энэ аваар яаж газар олддгүй маа. Худлаан байна. Наач худлаа. Чадахгүй мэн. Одоо одоогүй. Чад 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 одоо идэ. Идэ чад чад шүү дээ. Мэдгүй. Тэгвэл одоо нэг юм мэдээ л та. Энэ газар байхгүй шүү дээ. Энэ нөгөө даа чик биш дахан дэвсэн. Аа нөгөө нэг амар порчтой тий. Хоёулын нөгөө идээд бүр дийлэхгүй байгаа бүр гэрлгүй хаваа тавиад. Амар гоё. Амар гоё. Энэ салбартай. Ой иш орё. Иш орё. Энэ юу үнэтэй юм уу? Чи Үнэн ямар юм бэ? Аа тийм шүү дээ. Идэх юм уу? Идэ идэ л та. За тэгвэл одоо идэх. Шууд орё. Одоо орё. За орё орё орё. Одоо юу? Оо энэ дархны чикинд үлээгээ хийж байгаа юм. Энэ яг чигээр чулуу юм чи андаа. Болооч дээ. Жохон юу үнэтэй газар биш үү? Үнэн ямар юм бэ? Тийм шүү дээ. Үнэгүй идэх шүү дээ. Тийм шүү дээ. За орё орё. Юу Манайхан гол тухал ерөнхийдөө юу яасан? Аль би нэг ахын гараад би нөгөө интерьер дизайныг би хийсэн байхгүй. Тэгсэн мэт өө юу вэ? Энэ манай нөгөө дүү зөөгч баяраа. Танилцсан баяраа. юм баяр. Аа юу баяр гэдэг юм таныг. За баш Оо тийм шүү дээ. Юу онготой баяраа. Аа за. За. Сүй сүй сүй. За хөшөө уучлаарай юу хийчих вэ? Хамгийн хямдхан их харагддаг чикнес хоёр өгч за. За баярлалаа юм баяраа. За манайхан Хоол моолоо яа. юу за захиалц шүү дээ. Захиалц хоол ирж байгаа. Юу вэ? Өөртөө захиал л та. Тийм шүү дээ. Өөртөө юу? Юм хөгжиж байгаа чи энэ шууд уншуулаад Аа энэ үе дөрөв төрлийн соустай дахиад гарсан юм шүү дээ. Тийм биш үү те? Ой, энийг хав. Авъя авъя хандаа энэ пицца биш ах уу? Авъя л та. Авъя авъя. Шалтан Авъя. авъя хачир хэрэгтэй те. Энэ гёцо гэж юу юм бол Дахиад хахад Аа өшөө дог бүгээ гарч та хоёр төрлийн. Үдий доор тоо гэдэг шүү. Тийм шүү. Чи идэх юм уу? Наа чи идэхгүй, наа чи идэхгүй нэг чамгаа. ийм их юмар барах юм уу? За бүгдээс нэг чамгаа Барна шүү дээ, барна шүү дээ. Яг уу? Би чамд нэг хүн амар барж үзүүлэх юм уу? Ээ чамдаа. Тий, тий. За бүгдээс нь захиалж шүү. За. Захиал. Энэ энэ буцаж Оо юу гэдэг вэ? юм уу? Амттай юм. Аим. Түл мохо идэж байна. Амар амттай шүү. Аа би зүгээр тойрог барах юм уу? Барна шүү дээ. Цэнгэн нэг гоё гэдэг уу? Тэгэл та. Юу вэ бас уу? Ийм гоё хоолоос идүүлэх л та тий андаа. Тэр ирэхээс өмнө ой шинэ мэрийг гоё сэргээ идэхгүй. За тэгээ. Юу бэ бэ чи? Юу бодох юм би? Зинтээ андаа чи энэ сансрын урдлынхаа автобусны буудлын яг зүүн талд нэг CU-тэй өндөр саарал байшин байгаа. Тэрний яг хажуу дааж идэн гэ байгаа. Тийш өрөөд ирж. Амар гоё амттай хоол зөндөө үнэгүй байна. Тэгээ Немкатай өрөөд ир андаа. А болно шүү дээ. Яа. Ой гоё. Найзуудаараа л гоё сууя л да түүх. Бас тийм ээ. Тийм тий. Яг ингээ сайн найзуудаараа сууя те. Хөөе, Тэгвэл сайн найзуудаараа байгаа юм чи ууя л та. Тэгэл та. Бас ууя. За би усаа аваад. Ой! Юу ус? Юу ус? Ирчүүдийн ус. Би тэр нь бас юу юм бэ? Сөөж үү? Пив. Бас уу. За нэг нэгийг аваад ир за. Ой! Нэг хөргөгч. Амьдралаа хэцүү юм. Яа. Юу энэ арай их юм шиг нэг нь буцаачих уу? За. 6.5 hours later. За уучлаарай, манай хаах болж байгаа шүү. Та нарын тооцоо. Харин дандаа. Пүү хийж ийм их хийж чадах чинь ийм хямдхан болж байгаа юм. Чи угаасаа мөнгөгүй үстэй. За димээдээ. За хөл ямар хазар гоё од найзтай тий. Одоо баярлалаа үгүй. За ах уу андаа. Битэн дараагийн гадуугаа. Яг зү баримтан юм шүү андаа. За гар. За өш юун баяраа хөөе. Ханд хоол моолч өөр юм байна. Зав бацгаана зав. Ер нь бол нэг хийж ярих ганц хоёр юм байна. Амт мамт бол айгүй гоё юм. Ер нь болж юм заяа. Орчондоо бол тэгээд дараа ахиж ирж идий. Өш ахын нэг хувьцаа мөвцөө мөнгө орж ин чамд нэг тип бидний бодон зав. Бош. Ой дүү. Тооцоогоо хийгээч. Юу тооцоо ах вэ? Би өөр тооцоо той гар чи. Өөр тооцоо том юм энэ газар чи гурван дахин болох гэдэг шүү дээ. Аа. Тийм за. Юу тооцоо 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 хийж байгаа дүү. юу хаа ингэж идэх үү? Би танд 33 10 утас өгч идэх үү? 1000 төгрөгийн нэг чтэй гуйж. Утас утас байх юм дүү. Гэтэ манай чик хямдхан байгаас таах юм дүү. Өө хямдхан ш юу хийж идэх вэ? Би хаа нартай. Энэ нэг бэлдээ 1050. Аа би төгөлсөн хувь лизинг гэж идэх үү? Хямдхан хямдхан. 1000 төгрөг багтай яадаг байх юм дүү. Би яг нэг хэлээ. Би энэ хүмүүс энэ газар таньдаг яваад ирсэн байхгүй юу? Тэгээд би мөнгөгүй чаас. Би танд юу вэ? Авьяас үзүүл. Би эсвэл шал баягаж угаагаад хөө. Авьяас баяр яах юм. Гэтэ чиний яг цамц хоёр ч юм гоё юм те. Яг цаа. Цаа чаа чав. Харин гэтэ мохон нэр од болчих тий. Харин тий. Гэтэ хайч юу? Мэдхгүй нэг ажил хэрэг нэг ч юм тэр юм ярьж Одоо завгүй болчих юм байна тий. Яг завгүй. Ее! Хувцаа яцээ. Зас. Та нарт ер нь ямар мод тий? Тэгж яагаад нэг газар хувцас баатар чинь заа юу? Хоёр гай. Зас би явлаа. Аа! Хувцаас уйдсан юм байна шүү дээ. За